За энэ худалдаа аж үйлдвэрийн тахмын хууль бол одоо улсын хурлд өргөн баригдаад жил хагасын дараа гарчих шүү. Хилцсэн шийдэх гэж байгаа. Бас нэлээд удаан улсын их хурлын дотор орж ирээд дарагдцсан. За тэгээ хилцэх нь бол одоо зөвөө. А энэ хуулийн төсөл дотор бол янз янз юм гэж асуудал байгаа. Гэтэ би бол хууль боловсруулагч талаас ихөө танхимаас ихөө шалтгаал хүчин зүйлийнхэн тухай биш. Төрөөс тэр дотроо улсын их хурлаас хамаарч байгаа хүчин зүйлийнхэн тухай тодруулж асуумаар байгаа. За яг энэ хуулийг батлахад хэрэгжүүлэхэд бол төвхтэй. Яг энэ үнэн санаагаар. Яагаад тэгэхэр худалдаа аж үйлдвэрийн танхим бол танхимын гишүүн байгууллагуудын одоо нийтлэг ашиг сонирхлыг нэгтгэсэн хуульчлагдсан олон нийтийн байгууллага. Зорилго нь бол ашигын төлөө биш. А гишүүн байгууллагууд нь бол ашигын төлөө. Энэ байгууллага нь бол ашигын төлөө биш байна. За ингээд төрийн зарим олон чиггүүргүүдийг шилжүүлье гэж байна. Ер нь бол манай төрчид анхар болцсон, авилахч болцсон, хулгайч болцсон. Тэгээ энэнээсээ ер нь яаж халахгүй гэхээр ер нь бодож бодож байгаад яг үзв шийдэл нь бол төргүй болчвол ер нь хулгай авахгүй болох юм биш. Бүр төргүй болчвол. Тэгэхээр бид нэр ингэж саваад байгаа юм. Одоо нэг концептээр савж байгаа нь юу вэ гэхээр ерөөсөө энэ төрд байгаа чиггүүргүүдийг ялангуяа энэ одоо олон асуудлууд нь бол одоо танхим руу шилжүүлэх байдлаар шийдчихвэл ингээ алга болчихно гэж. Энэ концепцийн хувьд бол бас нэх буруу юм бол биш. Тэгвэл энд асуудал үүснэ. Яагаад тэгэхээр бид нэр төрийн бус байгууллагын хуулийг нь их хурл шинжилээгүй гэж. 97 оны хуулиар явж байгаа. Одоо 25 жил болцсон. Манайд үндсэндээ 24,500 төрийн бус байгууллагатай болсон. Хамгийн дээд нь 1,080 төрийн бус байгууллагатай. Тэгээ энэ сүлдээ одоо ФАТ буюу мөнгө байгах терроризмтэй тэмцэх байгууллагаас сануулга өгсөн. Танаа энэ төрийн бус байгууллагууд ч одоо мөнгө угаад үүр өрхөө болцсон байна. Төрийнх нь өөрөө төрийн бус байгууллагуудтай болцсон. Шилэн дансны хууль хэрэгжээд харах юм бол одоо төрийн болон төрийн өмчийн компаниудын гол гүйлгээнүүд дандаа төрийн бусаар гараад байгаа. Тэгээд тэрнийх нь цаад эзэн хэн байна вөхөр нөгөө төрийнхөө өөрөө. Тэгэхээр энэ одоо энэ төрийн бус байгууллагын хуулиа бид шинжлэхгүйгээр танхимын хуулийг батлан явуучвал энэ өөрөө цаана дахиад асуудал үүснэ. Одоо хөдлөмөр нийгмийн хамгааллын салбар дээр нэг үйл ажиллагаа явуулдаг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагад нэг хүн 20 хэдэн төрийн бус байгуулагтай байгаа. Яг нэг чиглэлийн. Тэгээд нөгөө 20 хэдийгэ нэгтгсэн үндэсний холбоо өнгө дахиад өөрөө байж байгаа. Энэ яа гэхээр нөгөө гадаадаас нэгдсэн холбоо нь би юм одоо би юм а гэж одоо мөнгө татдаг гэсэн үг. Тэгээд нөгөө доод 20 хэдэн охин хэдэн охин төрийн бус байгууллагуудаараа болохоор яамдууд энэ одоо байгууллагуудтай гэрээ хийж тусламж авдаг. Шууд хэлэхэд бол одоо зовлон дээр хүний зовлон дээр одоо зоолдог. Тийм учраас энэ төрийн бус байгууллагын хуулийг шинжлэх дээр ер нь танхим ямар байр суурьтай байдаг вэ? Энийг шинжлэхгүйгээр бод энэ явахгүй юм байна гэж би хараад байгаа. За, ажлын хэсгээс хэн хариулах вэ? За, ажлын хэсгийн 3 номерын микрофоныг нэ. За, худалдаа аж үйлдвэрийн танхимын тухайд бол өөрөө яг ингээд би даасан хуультай явж ирсэн. За, тэгэхэд энэ дээр одоо төрийн бас байгууллагын тухай хууль, холбоо сангийн тухай хууль, мэрэгжлийн холбоотын хууль гэх сүлийн хэдэн жил яг танхимын хуультай ингээд зэрэгцээд нэлээн ингээд олон хуулиуд ингээд яваад байгаа. За, төрийн бас байгууллагуудыг мэрэгжлийн холбоод гэд ингээд зэрэгцлэх, тэднийг чадхыг сайжруулах гэд засаглалын сайжруулах гэд олон тулгымцсан асуудлууд бол байгаа. За, тэгвэл одоо заавал төрийн бас байгууллагын хуулийг баталсны дараа
одоо танхимын хуулийг батлах нь гэх нь одоо бас нэг тийм одоо яг тийм үр нөлөөг нь бол олж харахгүй. Танхим өөрөө төрсө төргөө ингээ хуультай энэ хуулаа шинжилээд ингээ явж байгаа болохоор за тэгтээ мэдээж энэ төрийн бас байгууллага мэрэгжлийн холбоод гээд энэ байгууллагууд за тэр холбоо сангийн тухай хууль гээд за энэ дээр бол бид нар ер нь ялангуяа холбоо сангийн тухай хууль дээр бол бас нэлээд тодорхой санлын хууль зүй дотоод хэргийн яамд ингээд хүргээд ажиллаж байсан. За тэгээ ерөнхийдөө одоо нөгөө нэг зарчмын хувьд бол мэдээж төрийн бас байгууллага хараат бас байх, бие даасан үйл ажиллагаа явуулах, за тодорхой яг тэр чиглэлсэн эсвэл гишүүдийн эрх ашгийг хамгаалах чиглэлээр хараат бусаар үйл ажиллагаа явуулах. За энийг бол бид нар бол дэмжиж байгаа. За тэгтээ сая гишүүний хэлсэн, за ер нь ингээд гадуур яриад байдаг одоо тэр карманы төрийн бас байгууллагууд явдаг. За яг тур хувийн хөвшил гэдэг ингээд хамтраад хилцэг ч юм уу түншлээд ингээд ажиллахаар төрийн одоо төлөөлөл нь бол маш тодорхой байж байгаа. А гэтэл нөгөө талд нь бол яг төрийн бус юм буюу одоо иргэний нийгмийн эсвэл одоо хувийн хөвшлийн оролцоо нь яг тодорхой биш байждаг. За энэ бол одоо хөдөлмөрийн хувьд дээрч бид нар бас ажиллаж байхад ингэж харагдчихсан байгаа. За тэгэхээр секшн хэлсэнтэй бол бас энэ төрийн бус байгууллага мэрэгжлийн холбоод гээд бусад энэ одоо хуулиудаас ойрын үед ингэж шинжлэхтэйд явал мэдээж танхимын одоо энэ хуулийн шинжилэл хэрэгжихэд бас дэмжлэг болох байхаа гэж бодож байна. За ажлынхаас нэмж хариулах уу, хариулахгүй бол энэ хоёр гүшүүн тодруулж байгаа юм. За яг би ганцхан жишээн дээр шууд асуучих. Жишээлбэл манай барилга отойгуултын яам. Барилгын салбартх одоо энэ зөвшөөрөл дамжсан авилгыг талтан зогсооё гэдэг ийм концепц гаргаад барилгын үндэсний корпорац, барилгын үндэсний корпорац гэдэг төрийн бус байгууллагад тусгай зөвшөөрлийн эрхээ шилжүүлсэн. За энэ бол ТББ буюу төрийн бус байгууллага. За одоо хүртэл олгож байгаа. За тэгэхээр энэ байгууллагын үүсгэн байгуулагч нь 7 хүмүүсийн 5 нь манай барилгын топ компани гүйцэтгэлд байгаа тох. Тэгэхээр зах зээлд байр суурь олсон, бэгтцэн нөгөө газрууд чинь шинээр үүсгэн байгуулагч байгаа тухайн салбарт бизнес эрхлэх гэж байгаа хүмүүст зөвшөөрлийг өгөх болчихж байгаа хэрэг. Тэгэхээр тэд хизээч өөрийнхөө өрсөлдөгчийг гаргаж ирэхийг хүсэхгүй. Тэгэхээр бид саваад байна гэсэн. За. Хоёр нь ажлын хэсгийн хоёр номерын микрофоны нэг та. За. Нийт Монгол улсад одоо 23852 төрийн бус байгууллага байгаагаас яг бизнесийн салбарыг хамарсан төрийн бус байгууллага бол 3762 байна. Тэгэхээр энэ 3762 төрийн бус байгууллагад хамрагдж байгаа бизнесийн компаниудыг одоо дуу хоолойгоо иж бүрнээр хүргэж энэ ялангуяа одоо энэ 1-2 гишүүний одоо тодорхой жишээ аваад барилгын салбарт хэлж байгаа нь энэ өөрөө нөгөө нэг сайн дурын гишүүнчлийн үндсэн дээр байж ирсний нэг дутагдал, нөгөө бизнесийг бойжуулах явцад үүссэн одоо нэг юм дутагдалтай тал байгаа байгаа учраас энэ хуулийн сайжруулалт нь бас энэ заавал гишүүнчлийг бий болгосноор бүх гишүүд энэ тухайн одоо барилгын салбарын танхимдаа, барилгын танхимдаа гишүүнчил босноор дуу хоолойгоо хүргэх боломжтой болно гэсэн засаглал нь одоо илүү зөв, илүү транспарент, нээлттэй, ил тод болно л гэсэн ийм